Hey guys, юу вэ? YouTuber ST байна. Тэгээ та бүхэндээ өнөөдрөх одоо хоол юм биш л байна. Одоо тэгэл ямар хоол вэ гэдгийг л одоо харъя. Энэ одоо боорц гэл юм шиг байна. Энэ одоо тий. Энэ ямар тав тэгэл тий. Бичээнүүд юм байна. За, chocolate гэдэг үч юм бол би ер нь дандаа шоколад ийм чоколад юм маш их дуртай гэдэг бол би дөрөвт тавина. За, энэ бол юу чинь decorate гинөө. За, мэд одоо ямар ч гэсэн нэг гоё зүрхийн хэлбэртэй нэг бичээн байна. Тэгээ яг хөө энийг одоо би иймэрхүү чи идэж байгаагүй л дээ. Гэхдээ яг харж ирсэн. Гэтэ яг одоо тэгээд 6-ад бол тавина. За, макарон гэдэг. За, энийг бол өстой идэж үзээгүй хүн байхгүй байх гэж би бодож ин өөрийнхөө дотроо. Энийг бол идчихсэн гэж бодоод энэ бол дайжгүй амттай болох би 3 тавина. За, улаан юм байна те. Тэгээд ерөнхийдөө бол одоо энэ дандаа өнгө орсон юм бичээнүүд ч бас ерөнхийдөө бол биеийн дас уул муу л хийж байдаг юм да. Гэтэ яг одоо яг 7 тавина. За, томпринт гинөө. За, энийг бол өстой идэж үзэж байгаагүй яг тэгэл гоё л гэж бодож байна. За, энэ жинжер. За, энэ бол өстой нэг одоо шинэ жил гэх юм уу те, одоо ямар нэг баяраар одоо ийм хүүхэлтэй ийм бичээн байдаг. Энийг бол энэ бол хүмүүс их иддэг л гэж бодож байна. Тэгээ би 2 тавилаа. За, wafer гэдэг ийм бичээн байдаг. За, яг энэ ч бол яг. За, тэгэл нэгт одоо би Fortune гэдэг ийм бичээнийг бол өстой би өстой амьдралдаа идэж үзсэн. Өстой мант маш гоё байсан. Ийм бичээ би ч одоо ингэж идэл доторх ингэж цаас мас хийгээл заримдаа ингэж тоглон моглон байдаг те, яг тэрнгүүрээ орж тоглолт юм аа. Яг одоо энийг бол би угаасаа идэх дуртай болохоор угаасаа идэх дуртай болохоор нэгт оруулнаа. Тэгээ та бүхэн хэрвээ миний бичлэгийг үздэг бол лайк дарж share хийгээрэй. Баярлалаа.